Бүтэн төвийн дүүргийн нэг чингэлтэй нь 19 дэх хороодод үйл ажиллагаа явуулдаг. Өнөөдрийн байдлаар 160 орчим мянган иргэнээс хөдөлмөрийн насных нь 65 орчим хувийг эзэлж байна. 2015 онд нийт 4638 хүүхэд шинээр төрж, цэцэрлэгийн насны 13933, сургуулийн 27375 хүүхэд дүүргийн цэцэрлэг сургуулиудад суралцж байгаа. Ийнхүү нийгмийн халамжийн сангийн нийт орлого нь 16.8% жирэмсэн хүүхэлчүүдэд мөнгөнд тэтгэмжийг олгосон бол нийгмийн халамжийн сан нь 2463 хүнд халамжийн тэтгүүрийг, асаргааны тэтгэмжийг 2854 хүн, ахмад настан 2162 хүнд үзүүлсэн бол 4206 жирэмсэн яриа эхчүүдэд мөнгөнд тэтгэмжийг зарцуулжээ. Одоо манай дүүргийн хүмүүсийн дундаж өсөлт бол 2.6% өсөлттэй явдаг. Манай хөдөлмөрийн насны иргэд маань 65 орчим хүмүүс эзэлдэг манай дүүргийн хүмүүс. За хүмүүсийн өсөлт маань ер нь чигд явдаг. Тийм нэг огцон буурсан, огцон өссөн өсөлтөд байдаг. Жил 4600 орчим хүүхэд мэндэлдэг гэсэн таагаа. За яг ихэр хүүхдийн мэдээлэл хэмээн жилд нэг 50 орчим ихэр хүүхэд мэндэлдэг. Нийгмийн үзүүлэлтийн талаар үргэлжлүүлэн мэдээлэхэд орон нутгийн төсвийн нийт зардал эргэж төлөгдөх цэвэр зээлийн дүн 2015 оны жилийн эцсийн байдлаар 60 тэрбум төгрөг төрж 3 тэрбум 241 сая төгрөг буюу 5.1 хувиар төсвийн зардлыг хэмнэсэн байна. Түүнчлэн орон нутгийн төсвийн нийт орлого тусламжийн дүн энэ оны 1-р сард 3 тэрбум 571 сая төгрөг, нийт зардал нь цэвэр зээлийн дүн 5 тэрбум 774 сая төгрөг болж орон нутгийн төсвийн нийт тэнцэл 2 тэрбум 202 сая төгрөгийн хэмнэлттэй гарчээ. Статистик маань жилд нэг удаа малла тоолдог. Хагас жилээр нэг завсрын хагас жилийн малла тооллох гэж явагддаг байгаа. За жилийн эцсийн 2015 оны тооллохоор манай дүүргэн маань 1500 толгойн мал тоологдсон. За энэ өмнөх оноос нэг 4.6% буурсан ба. За манай татварын манай дүүргийн татвар бүртгэлийн хэлтэст маань нэг 15,000 орчим ажих нь гэж харьцдаг гэсэн тоо байдаг. За манай дүүрэг маань газар нутгийн хувьд ер нь бага. За шилжилт хөдлөн бол мэдээж байгаа л да. Аа бусад баян зүрэг сонгон хайрхан гэсэн газар нутг ихтэй дүүрэгүүд хадсан гол бага. А тэгтээ юм тогтмол шилжилдэг юм байл байгаа. Чингэлтэй дүүрэгт хэрэглээний үнийн индекс 2015 оны мөн үетэй харьцуулахад 1.8 хувиар, өнгөрсөн сартай харьцуулахад 1 хувиар тус тус өсчээ. Энэ өсөлтөд хувцас бүс бараа 3.2%, орон сууц ус цахилгаан түлш 1.8% өссөн нөлөөснийг дүүргийн статистикийн хэлтсээс мэдээлсэн. Үүнтэй холбогдуулан чингэлтэй дүүрэгт аж үйлдвэрийн салбарын нийт бүтээгдэхүүний үйлдвэрлэл 868 сая төгрөг болж өнгөрсөн онд 183 сая төгрөгөөр буурсан байна. Үүнд хувцсны үйлдвэрлэл 17.9% өссөн ч хүнсний үйлдвэрлэл 35.8%, бусад үйлдвэрлэл 80.5% буурсан гол нь нөлөөлсөн байна. Ийнхүү чингэлтэй дүүрэгт нийт үйлдвэрлэлийн 54.5% нь хутс үйлдвэрлэл, 5% хүнсний үйлдвэрлэл, 29.7% нь хэвлэлийн үйлдвэрлэл, 10.8% нь боловсруулах үйлдвэрлэл тус тус эзэлж байна. Нэмж мэдээлэхэд өнгөрсөн онд дүүргийн нийт нутаг дэвсрийн хэмжээнд 214 хэрэг бүртгэгдэж, энэ нь өмнөх оныхоос 14.4% буюу 36 тохиолдлоор буурсан үзүүлэлт гарчээ.